Сара. Энд дээд талын нөхөр ихнэр хүүхдээг алах нэ. Хойло цагтаа дутх уу? Манай ямар хамаатан сатан байгаа штэ. Мань бич ямар хамаат. Ээ тэгтэл чи зүгээр бусдын амьдрал санаа зовж байгаа хэрэг өөрийнхөө амьдрал санаа зовцоо юу. Надад туслаач. Чи зүгээр бусдын амьдрал санаа зовж байгаа хэрэг өөрийнхөө амьдрал санаа зовцоо юу. Уучлаарай. Хара бийлээ. Юуи? Хара чи архиугаад байгаа юм уу? Яс юу асын зүгээр өрөө. Хаагур юу хийж байгаа тэрч юм. Харин арилаа тарчаал замаар хөсөө дэлгүүр орчвол ирлээ шүү дээ. Ажлаа тарчаад ирлээ хараа. Ховцаа тайл. Э? Ховцаа тайлаа. Би энэ дээр чи ямар нэгэн хадсан шимсэн мөр байноу хармаар. Хармаар. Хара чи яагаад байгаа юм бэ? Таар баа тарилхээ. Хара наа та битгий уултаа. Манай ёк юу гэж хэлснийг санаж байна уу? Ирчүүд бид нэр архийг уудаг гэж боддог боловч яа үндэ арх биднийг ууж байдгаа гэж байгаа шьд. Ямар үнөөг вэ? Чи өчтөр хэлсэн те. Дээд айлын залуу ихнэр хүүхдээ зодож аллаа гэж. Энэ архнаас л болж байгаа. Өнөөдөр Монголд энэ арх байгаагүйсэн бол хэн ч ихнэр хүүхдээ зодоол авгаа хүүхдээ аллаа л байж ахгүй шьд. Бүх юмд энэ арх л буруутай. Энэ архны грацийн багсгаад савын жижигсгээд татврын нэмчих юм бол хин ч өнөөдөр Монголд арх уухгүй шүү дээ. Манай төр засгийн шийдвэр лаажгаа шүү дээ. Яг үндэ нэ архинт ч буруу ааш. Чанд буруу гам шүү. Чи амьгүй зүйл буруугаа өгдөг шүү дээ. Наа архичин байхгүй боллооч гэсэн хүчрхийлэл байсаар л байна шүү дээ. Чиний нэ магтаад байгаа төр засагч ард иргэдэд ажил төрөлтэй олгоод айтайха стрессгүй амьдрах юм бол наад архичин хин ч уухыг хүсэхгүй. Эсвэл чи ийм ингийн ойлгохгүй юм уу? Тэр тэнэг төр засагшгээ. Сонсоод ирсэн ч юм уу? Ямар олон хөвгтэй болцсон бэ? Жохон алганы амт үзүүлж явахгүй бол толгой дээр гараа суух нэ. Хара өнөөөр манай 10 жилийн гэх уулзалтаа гэсэн би явж болох юм болов. Хариу тийх хин хоол их юм. Гэхдээ би нэх удахгүй чи тэгээ яваал үзэхгүй юу? Надад туслаач. Уучлаарай.